Яасан? Үүрийн дөрөв хүртэл нам авсан. Дөрөв хүртэл үү? Харин тийм ээ, үүрийн дөрөв хүртэл. Үхлээ юу? Яа, яг үхлээ. Дарь, хувцааг. Ямар юм? Яасан бэ? Дугайл да. Харин гоё сэтгэл сэргээж байгаа юм биш үү? Гоё дуу сонсоод. Яа гэж удаа сараа дуулаад байгаа юм. Аймар хэцүү шүү дээ. Өчигдөр тэр чигээр явж шít. Толгой дээр хөвдөөд одоо цаа чи ээж бөө эрээс дуранд асуудал болж байгаа. Аймар Ерөөсөө арайгүй байгаа юм. Арайгүй шүү дээ. Шууд тэр чигээрээ. Тэгээ халуураа заяа. Яваад тэр чигээрээ явсаар байгаад өглөөнөө 7 цаг хүрсэн заяа. Тэгээ нойргүй явж шít. Хариугүй явж шít. Чи одоо юу сүртэй юм бэ? Хэдэн хоног дагаж явчаад сүр болгоод байх юм. Чи над шиг 14 хоног явсан бол яах юм бэ чи? Харин өчигдөр чи өдөр нэлээд явах байсан юм л та. Тэгсэн тэр муу эгч нь хөөгөөд гаргачихсан. Тэрнээс биш би тэгээ дөрөв хүртэл явсан те. Чи юу өөр юм шүү дээ. Гоё байсан уу? Чи одоо юу хараад байгаа юм бэ? Хогш үрж штэ. Чи цаагаараа хичээл дарчаад байгаа чи одоо юу гэсэн хогш үрдээ байгаад байгаа юм бэ? Хараач. Юуны чи хичээл дарах? Одоо дөнгөж хичээл эхлэж чинь заа юу? Тийм үү? Тийм шүү дээ. Одоо дөнгөж 8 цаг болж байна. Та хоёр долоо гээд намайг дуудаа шүү дээ. Тэгээд цуг ирсэн шүү. Хөөх хар ирдэг. Тэгвэл би жоохон унтлаа заа юу. Намайг сэргээгээрэй. Ой чи тэгээ хичээл эхлэнгүүт 100 муу цуглуулаад хамт явъя л да. За би 100 олоо заа юу. Өөртөө цуг бол л доо. Ой байж л даа. Одоо чи хичээл орж тээ. Дөнгөж 100 муу класс цуглуулчих. Тэгээ хамт явъя. За би бүгдийг цуглуулаад тэгээд цуг явах уу? За тэгье. Пүүх. Яана. Манай ангийн гурав аягачин болчих. Пүүх. Энэ гурвыг тэр бүр байж байгаа энэ хэзээ язааны архичин. Энэ гурвыг ерөөсөн багш дэлээ. Баг дээр нь багшийг засахгүй бол энэ гурав бүр тэнтгэн. Ерөөсөө багш дэлээ. Я. Яагаад вэ? Хой! Яаж байна? Ангийн багш байсан биз дээ. Таньсангүй. Чи наа замаа харж явах болдоггүй юм аа. Үгүй энэ хараа. Тэр багшаа. Би Чи танд нэг наа амьсгаагаа дарж байгаа товч тодорхой нэг юм хэлээч. Багшаа. Би нэг юм асууя багшаа. Чи хэлэх гэж байгаа юмаа хэлээч ээ тэгээд Тийм ээ. 10 жилийн хүүхдүүд чи наа чүүрэг юм. Уучлаарай багшаа. 10 жилийн хүүхдүүд архи ууж байхыг үзсэн үү та? Юу? 10 жилийн хүүхдүүд архи ууж байхыг үзсэн үү? Хэн архи уугаад байгаа юм? Манай ангийн Манлай, Мөөжиг, Пампис гурав сая ангид архи уул гээд яриад байна. За худлаа байлгүй дээ. Үгүй нэрийн багшаа би хоёр нүдээрээ харсан юм чинь. Яана гэнэ? Хаана байна тэр гурав? Ангид байгаа багшаа. Анги руу яв. За. Айгүй. Майныг ав. Араас нь чи. Багшаа би хамт явъя. Энэ чинь бодож ирснээс шал ондоо газар байна шүү дээ. Үгүй багшаа эднэр чи яг л архи ууж байгаа юм шиг бариад байсан юм а багшаа. Үгүй тэгээд эднэр чинь тоглоом тоглоо сууж байгаа юм биш үү? Үгүй харин тий гэхдээ чи аль эсвэл надаар тоглоод байна уу? Үгүй би тоглоогүй. За би чамтай тооцоод байна шүү. Алиугаар. За. Гэхдээ сонин юм да. Та гурвыг дээ. За тэгэхээр хүүхдүүд ээ өчигдрийн шалгалтын ажлаар манай анги ерөнхийдөө гайгүй байсан. Хоёр хүүхэд э явсан. Бусд нь ерөнхийдөө хэвийн хэмжээндээ байсан. Аа сайн байна уу? Та түр хүлээж байгаарай. За тэгэхээр хүүхдүүд ээ дараагийн 7 хоног шалгалттай шүү. Ойлгосон уу? За, багш нь түр гарчхаад ирнэ. За баяртай. Мөнх-Эрдэнэ манлай ойтроо хэрэгэлдэх. Бусд нь тарж болно хүүхдүүд ээ. Та хоёрт одоо юу хэлэх вэ? Юу ярих вэ? Ойлгож байгаа мó үгүй юм уу та? Өчнөөн олон цагийн хичээл тасалсан. Бас дээр нь өчнөөн хүмүүст мөнгө төгрөгний өрөнд ороод аав ээжийгээ зовоож байх ямар шаардлага байна? Аа? Та нар PC тоглоод юу болж долооцсон? Та хоёр PC тоглоод эрдэм мэдлэгтэй хүн болно гэж байхгүй шүү дээ. Тэр эрдэм мэдлэгийг чинь энэ танхимаас, энэ ширээн дээрээс багшаасаа олж явдаг юм мэдэв үү? Тоглоно тоглоно гэхэд арай дэндүү хэтэрч байгаа юм биш үү? Өнөөдөр энэ донгоос чинь болж нэг найз чинь сэтгэц мэдрэлийн эмнэлэгт хэвтэхээр болцоод байна бараг. Одоо яах вэ? Та хоёр араас нь орох нь байна шүү дээ. Нэг ширээнд зэрэгцээд сууж байсан найз чинь одоо алга. Одоо очиж найзыгаа эрг мэдэв үү? За юу? Өөр юу ярих вэ? Хонгор.